2017 дугаар 60-ны Элдэв Эрдэнэт хэмээх хөгжим Монгол жилийн сар шинийн баярт зориулсан өндөр хааны цом хүчит бүхийн барилдааны хоёрын даваа эхлэхэд бэлэн боллоо. Зүүн талын тэргүүн магна шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд биеийн тамир спорт хорооны бөх Монгол Улсын дархан аварга Намсрайжвийн Батсуурь, баруун талын тэргүүн магнат зэвсэгт хүчний алдар спорт хороо их Монголын хүчтэн бөхийн дэвжээний улсын арслан Бямбаотгон нар зүүн баруун талыг мандайлан гарч ирж байна. Улсын дархан аварга Намсрайжвийн Батсуурьтай Хэнтий аймгийн Хэрлэн сумын 1-р сургуулийн залуу Отгонбат онол таарсан байна. Улсын арслан Бямбаотгонтой Баян-Овоо сумын Оюунбаатар, Улсын арслан Бургудавгтай Бэндэр сумын Тамирхүү, Улсын зан Батмөнхтэй Хэрлэн сумын Сумын зан Саранхүү, Улсын зан Анартай Бэндэр сум Ирээд сумын зан Амарзаяа онол таарсан. Улсын зан Баяр хуугийн Батөлцийн Övэр аймгийн Баруун Баян улаан сумын бөх аймгийн начин Довдонгийн сумын Яваазартай онол таарсан. Хоёр бөхийн барилдаан үргэлжилж байна. Батөлзийн зан Тод Ягаан зоологтой Чираа хөвгтэйг барилдаж байна. Улсын зан Сэрик Завхан аймгийн Баян хайрхан сумын бөх аймгийн начин Батбаярын Сандуйжавтай онол таарсан. Аймгийн начин Сандуйжав бол одоо өнгөрч буй 2024 оны 19-оос 20 настай бөхчүүдийн улсын аваргын барилдаанд түрүүлсэн бөхөө. Улсын зан хүдэр болох Хэнтий аймгийн Дэлгэр хаан сум арилух аймгийн начин Цэрэндулмын чин зэрэгтэй онол таарсан хоёр бөх сэрүү байдлаас барилдаа үргэлжилсээр явна. Хүчит бөхийн барилдааны нэг хоёрын давааны үргэлжлэлд улсын харьцаг баасан хуутай Сүхбаатар аймгийн Онгон сумын бөх аймгийн начин Атиасүрэн, улсын харьцаг Ганцогтын Бадрахтай Хэнтий аймгийн Баднарав сумын бөх аймгийн харьцаг Өнөрбат, улсын харьцаг Ууган баяртай Хэнтий аймгийн Мөрөн сумын бөх аймгийн зам Бадмаанямбуу, улсын харьцаг Урал учрын Гантулгатай Хэнтий аймгийн Галшар сумын бөх аймгийн зам Батболдын Тожил бөхийн барилдааны хоёрын даваанд тус тус онол таарчээ. Улсын арслан Бямбаотгон энэ даваанд Баян-Овоо сумын залуу Оюунбаатартай бөхийн барилдааны хоёрын даваанд одоо үзэн барилдаж байна. Архангай аймгийн Булган сум Ариат зэвсэгчний алдар спортороо бүхэлд дэвжээний бөх улсын арслан Эрэнзэн Бямбын Пүрэв даваг Бэндэр сумын бөх сумын зан Тамир хүүгээр хоёр давлаа. Зэвсэгчний алдар спортороо их Монголын хүчтэн бөхийн дэвжээ нутгийн Баян группийн бөх улсын арслан Цэдэн Суднамын Бямбаотгон давлаа. Бямбаотгон залуух Оюунбаатараар хоёр давж байна. За 92 арслан ер нь дуу дуугаа болцоо аал даваа тогтоо орж явна. Улсын зан Бацэргийн Батмөнх бөхийн барилдааны хоёрын даваанд сумын зан Саран хүүтэй онол таарсан хоёр бөхийн барилдаа элэг үлсний барьсан дүрсэн байдалтай барилдаа үргэлжилсээр явна. Анар зан элэг үлсний барьсан санаг өхийлдөх гээд дутуудлаа. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын сүлд биеийн тамир спорт хорооны бөх Монгол улсын дархан аварга Намсрайжвийн Батсуурь залуу Отгон Баттай онол таарсан хоёрын даваанд түж үзэн барилдаж байна. Шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын одоо сүлд спорт хорооны дарга удирдлагууд, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын дэд дарга Хэнтий аймгийн уугуул одоо Орос тогоо тэргүүтэй бас нутгийн сүлд спорт хорооны бөхчүүд бол одоо Хэнтий нутагт одоо бүрэн бүрэлдэхүүнээрээ хүрэлцэн ирж хүж үзэн барилдацгааж байна. 1993 онд Хэнтий аймгийн 70 жилийн ой болгоод одоо цагдаагийн ерөнхий газрын хүч спорт хорооны бөхчүүд тухайн үедээ яг бүрэн бүрэлдэхүүнээрээ бас ирж барилдаж байсан байдаг. Дорнод аймгийн Ташбалбар сум Ариат Монгол улсын зан Доржийн Анар хоёр давлаа. Улсын зан Анар Хэнтий аймгийн Бэндэр сумын бөх сумын зан Хурцбаатарын Амарзаяагаар хоёр давлаа. За Батмөнх зааны барилдаан Сэнжигний барьцтай барилдаа үргэлжилсээр явна. Олон жил одоо бас сайн барилдсан бөх зэвсэгт түвшний 119 дугаар энгийн бөх улсын зан Бацэргийн Батмөнх Ардын хэвсгэлийн 90 жилийн ойгоор улсын начин цолыг хүртэж, ардын хэвсгэлийн 92 жилийн ойгоор долоо давж Монгол улсын заан цолыг хүртсэн бөхөн. Улсын арслан Содномдорж, улсын аварга Санжаадам, улсын дархан аварга Намсрайжвийн Батсуурь нарын бөхчүүдийг. Дараалуулан өвдөг шороо дуулаж улсын зан цадыг үлдэж байсан. Батмөнх цаан. За, Ховд аймгийн Зэрэг замын харьяа тав түүхийн дэвжээний бүх Монгол улсын зам Баярхүүгийн Баттөлзийн барилдаан. Хожид өхийн барилдааны хоёрын даваанд аймгийн начин Сумъяа базартай ноолт таарсан хоёр өхийн барилдаан баруун талаас сэнжигний барьсан гудатлаа дутуутлаа. За, баруун сэнжигний барьснаас нэг дутаа дутуутлаа улсын зам Баттөлзий. Баян-Өлгийн аймгийн Улаан хоссон харьяат Монгол улсын зам Берд Муратын Серигийн барилдаан байна. Аймгийн начин Сундын жавтай ноолт таарсан хоёр өхийн барилдаан барилдааны талбайн гол хэсэгт барь задарсан. Төв аймгийн Баянхангай сүм харьяат Өнжин гаруй дэвжээ. Голден Хаммер компани бүх Монгол улсын зам Батмөнхийн барилдаан байна. Төв аймгийн Баянхангай сүм харьяат Өнжин гаруй дэвжээ аврагч спортын хороо Монгол группийн бүх Монгол улсын зам Батцэргийн Батмөнхийн барилдаан Хэнтий аймгийн Хэрлэн сумын харьяа сумын зам Саран хүүтэй онолт таарсан баруун талдаа Сэнжигний барьцтай барилдаан үргэлжилсээр л явна. Төв аймгийн Баянхангай сүм харьяат Дүнжин гаруй дэвжээ Голден Хаммер компани бүх Монгол улсын зам Батмөнх 2011 онд ардын хувьсгалын 90 жилийн ойн зодоглосон 1024 бөхөөс тавлаа Монгол улсын начин цолыг хүртсэн бөхөө. 2013 онд ардын хувьсгалын за зүүн талдаа хавраад мөхөн гүйцээлээ. Увс аймгийн Ховд сумын харьяат Увснуур бүхийн дэвжээ Хүмүүн Construction компани бүх Монгол улсын аварга Монгол улсын дархан аварга Намсрайжавын Батсуурь хоёр давлаа. Монгол улсын дархан аварга Намсрайжавын Батсуурь Хэнтий аймгийн харьяат сумын заан Отхон зоригтоор хоёр давлаа. За, Баян-Өлгийн аймгийн Улаан хос сумын харьяат Өлгийн хүчтэн дэвжээ Алдар спортын хороо шүүхийн шүүтэр гүйц ерөнхий газрын 439 дугаар анги С богдо бүрэг дэвжээний бүх Монгол улсын заан Берд Муратын Серикийн барилдаан Монгол улсын заан Серик аймгийн начин Сундын жавтай нуналт таарсан хоёр бүхийн барилдаан тодорхой барьсан төрөөгүй л явна. Төв аймгийн өндөр ширээцэн харьяат Дүнжин гаруй дэвжээ Заамар өгөөмөр хайрхан компани Дорнын өртөө группийн бүх Монгол улсын зан Дорж хандын хөдөр булгын барилдаан байна. Монгол улсын зан хөдөр булга Хэнтий аймгийн Дэлгэрхаан сумын харьяат аймгийн начин чин зэрэгтэй нуналт таарсан хоёр бүхийн барилдаан тодорхой барьсан төрөөгүй л явна. Хэнтий аймгийн Батчирээ сумын харьяат хан Хэнтий аварга дэвжээний бүх Монгол улсын харсаг Бадрахын барилдаан байна. Хэнтий аймгийн Батчирээ сумын харьяат хан Хэнтий аварга дэвжээний бүх Монгол улсын харсаг Бадрахын барилдаан тодорхой барьсан төрөөгүй л явна. Баянхонгор аймгийн Богд сумын харьяат Мөнхийн үс группийн бүх Монгол улсын харцаг Нацаг сурангийн Золбоогийн барилдаан байна. Баянхонгор аймгийн Богд сумын харьяат хүч спортын хороо Мөнхийн үс групп Нэгдэл клубын бүх Монгол улсын харцаг Нацаг сурангийн Золбоо. Хожид өхийн барилдааны хоёрын даваанд Дорнод аймгийн харьяат аймгийн начин Сүхбаатарын цогцон бүртээ нуналт таарсан хоёр өхийн барилдаан тодорхой барьсан төрөөгүй л явна. Баянхонгор аймгийн Богд сумын харьяат Монгол улсын харцаг Нацаг сурангийн Золбоо 2018 онд төрийн хоёр наадам 6 давж Монгол улсын харцаг цолыг хүртсэн. Төв аймгийн өндөр ширээ сумын харьяат Дүнжин гаруй дэвжээ Заамар өгөөмөр хайрхан компани бүх Монгол улсын зан дор чандын хүдэр булга давлаа. Монгол улсын зан хүдэр булга Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын харьяат аймгийн начин Монгол улсын зан дээр чандын хүдэр булга Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын харьяат аймгийн начин чин зоригоор хоёр давлаа. За, Баянхонгор аймгийн Богд сумын харьяат Мөнхийн үсэг групп Нэгдэл клуб Монгол улсын харсага Нацаг сурангийн Золбоо давлаа. Баянхонгор аймгийн Баянбулаг сумын харьяат Хүч спортын хороо Мөнхийн үсэг групп Нэгдэл клуб Бадрах өглөө компани бүх Монгол улсын харцаг Нацаг сурангийн Золбоо. Дорнод аймгийн Халхгол сумын харьяат аймгийн начин цогцсон бүрээр хоёр давлаа.. За, Ховд аймгийн Ариад улсын зай. За, баруун талдаа хутгаад мэхэн гүйцээлээ. Өвөрхангай аймгийн Баян баруун Баян улаан сумын харьяат Эв Монгол группийн бөх аймгийн начин Дондовын Сумъяабазар Монгол улсын зам Бат-Өлзий хоёр давлаа. За, баруун талдаа хутгаад мөн нам суулгалаа. За, элэг баруун талдаа элэг хүсний барьснаас баруун талдаа улсын зам Бат-Өлзийг хутгаа суулгачихсан. Өвөрхангай аймгийн Баян баруун Баян улаан сумын харьяат аймгийн начин Дондовын Сумъяабазар Ховд аймгийн харьяат Монгол улсын зам Баярхүүгийн Бат-Өлзийгөөр хоёр давлаа. За, үнэхээр одоо орон гоё хутгажээ аймгийн начин Сумъяабазар. Төв аймгийн Баянхангай сум харьяат Өнжин гаруй дэвжээ Голден Hammer компани бөх Монгол улсын зам Батцоригийн Батмөнх хоёр даваа тогтооржээ. Мөн Хэнтий аймгийн Бачирээ сумын харьяат Хан Хэнтий аварга дэвжээ Хэлчин спортын хороо Хэлийн цэргийн дэх 208 дугаарын Эбэг компани бөх Монгол улсын хар цагаан зогтын Бадрах хоёр давлаа. Монгол улсын хар цагаан зогтын Бадрах Хэнтий аймгийн Батнорол сумын харьяат аймгийн хар цагаан сэцгээгийн Өнөр Батар хоёр даваа тогтоорлоо. Увс аймгийн Дэлс сумын харьяат Увснуур бүхийн дэвжээ шүүхийн шүүдэр гүйцэтгэх газрын Сүлд спортын хорооны бөх Монгол улсын хар цагаан төрөөгийн Баасан хүү хоёр давлаа. За, Монгол улсын хар цагаан Баасан хүү Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяат аймгийн начин Бат хуйгийн Адиа сүрэнгээр хоёр даваа тогтоорлоо. Монгол улсын уран барилдаанд хар цагаан төрөөгийн Баасан хүү хоёр даваа тогтоорлоо. За, Монгол улсын хар цагаан Баян золын Сэдэм содон баруун талд өрөөлдөл суйлаад мэхэн гүйцээлээ. Өвөрхангай аймгийн Зүүн Баян улаан сумын харьяат их Монголын хүчтэн дэвж алдар спортын хороо Апо компани бөх Монгол улсын хар цагаан Баян золын Цэдэн содон хоёр давлаа. Монгол улсын хар цагаан Баян золын Цэдэн содон Хэнтий аймгийн Жаргалтаан сумын харьяат аврагч спортын хорооны бүх аймгийн зан Дөчин журам дээр хоёр давлаа. Аймгийн зан Төмөрс бүхийн Дөчин журам дээр хоёр даваа тогтоорлоо. За, Төв аймгийн Баянхангай сум харьяат Дүнжин гаруй дэвжээ Golden Hammer компани бөх Монгол улсын зам Батцоригийн Батмөнх зааны хоёр давсан барилдааны манай найруулагч удаашруулан харуулж байна. За, Баян-Өлгийн аймгийн Улаан улс сумын харьяат Өлгийн хүчтэн дэвжээний бөх Монгол улсын зам Берд Муратын Серикийн барилдааны талбайн гол хэсэгт барь заларлаа. Өвөрхангай аймгийн Уянгол сумын харьяат их Монголын хүчтэн дэвжээ Алдар спортын хороо Хэлийн цэргийн дэх 256 дугаар Эрдэнэсийн отгон компани бөх Монгол улсын арсан хүрэл очрын ган тулгын барилдаан байна. За, Монгол улсын арсан Баярын золын Цэдэн содмын барилдааныг манай найруулагч удаашруулан харууллаа. Монгол улсын арслан хүрэл очрын Монгол улсын харцгаа хүрэл очрын ган тулга Хэнтий аймгийн Галшар сумын харьяат хан Хэнтий аварга дэвжээ Сүлд спортын хороо Эпик компани бөх аймгийн зам Батболдын тожилтой онолт арслан хоёр бүхийн барилдааны талбайн гол хэсэг тодорхой барьсан төрөөгүй явна. Төв аймгийн Баян Чандман сумын харьяат Дүнжин гаруй дэвжээ Сүлдмийн тамир спортын хороо бүх Монгол улсын хар цагаан Эрдэнэ велгийн ууган баярын барилдаан Монгол улсын хар цагаан Эрдэнэ велгийн ууган баяр Хэнтий аймгийн Мөрөн сумын харьяат хан Хэнтий аварга дэвжээний бүх сумын зан энх тайвны аймгийн зан энх тайвны Бадмай Нямбуутын онолт арслан хоёр бүхийн барилдаан тодорхой барьсан төрөөгүй л явна. За, барилдааны талбар Төгсгөл аймгийн харьяат Монгол улсын начин Батбаярын даваа очир өчрөгтэйгөө барилдахаар гарч ирж байна. Өвөрхангай аймгийн Уян сумын харьяат их Монголын хүчтэн давжээ Алдар спортын хороо. За эвсэг түвшний 256 дугаар анги Эрдэнэсийн отгон компани бөх Монгол улсын Арслан Монгол улсын харьцан хурал чирийн Гантулга аймгийн зам Батболдын Тожилтой онол таарсан хоёр үеийн барилдааны талбайн төв хэсэгт барь заларлаа. Аймгийн зам Батболдын Тожил 2022 он Тэнтэн аймгийн Баяр наадам Тэнтэн аймгийн Баян адаргах замын харьяат аймгийн арслан Наранболорын баяр жаргалтай өдөр өндөрлөж Хэнтий аймгийнхаа баяр наадамд үзүүрлэж аймгийн заан цолыг хүртээд байгаа. Залуучуудын нэг. Тэмцээнд өндөр амжилт үзүүлж барилдсан. Улсын харьцаг Ууган аймгийн зам Бадмаа Нямбо хоёрын барилдаан талбайн баруун захад одоо үзэн барилдаж байгаа. Улсын ничин даваа ачаар Дорногов аймгийн Сайхан дулаан замын бүх аймгийн зам Төвшин тулгатай онол таарсан. Тугны уртал одоо хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Төвшин тулга өнгөрөгч 2024 онд Дорногов аймгийнхаа баяр наадамд одоо үзүүрлсэн. Бүгд найрамдах Монгол ард улсын арслан Гандангийн бүрхэн хэмээх Намжил Ванчиг арслангийн одоо томын бүхэн. За нэг давсан бөгшөөд ирж байгаа аваарай. За улсын ничин дүржтэй барилдах цэргийн арслан Цэрэн гараарай. Улсын ничин оргил болттой аймгийн арслан Дашдэмбэрэл, улсын ничин Энх Амгалантай аймгийн арслан Хүрэлбаатар, улсын ничин Төвшин төгстэй аймгийн арслан Эрхэмбаяр, улсын ничин Батмагнайтай аймгийн арслан Гүрзулын Ганцоож бүхийн барилдааны хоёрын даваанд одоо тус тус онол таарсан. Улсын ничин Амарсайхан бүхийн барилдааны хоёрын даваанд Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын бүх аймгийн зан хатрын бүх үертэй онол таарсан. Хоёр бүхийн барилдаан үргэлжилсээр явна. За сүүл төвийн тамир спорт хорооны бүх улсын зан серийн даваанд аймгийн ничин Сондой жавтай хожуузан барилдаж байгаа. Хөвсгөл аймгийн их улс марын сүүл төвийн тамир спорт хорооны бүх улсын ничин Батбаярын даваа очор Дорногов аймгийн Сайхан дулаан сумын бүх аймгийн зан Төвшин тулгаар хоёр давлаа. За манай үзэгчдийн даваа тог тойрч бөхчүүддээ бас нэг сайхан алга ташиж байвал. Улсын ничин оргил болдоо UB ойл компани бүх аймгийн арслан Энх жаргалын Дашдэмбэрэл хоёрын барилдаан талбайн баруун захад одоо хожуулсан барилдаж байна. Сайхан жаргал элэг улсын барьсаас дунгуйлж татаад мэгт дуудлаа. Тайзны урд одоо хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. За талбайд одоо бас олон бөх барилдаж байгаа учраас манай засвууд хөлийн төсүүд бас нэлээд анхаарал болгоомжтой байх хэрэгтэй. Дээр нь одоо бас энэ барилдааныхаа зай талбайг одоо харгалзаж барилдуулах хэрэгтэй. Даян бүхийн тэвчээний улсын ничин дүгүр дорж цэргийн арслан Цэрэн нямтай хөгжүүлсэн барилдаж байна. За улсын харьцаг хурал очрын ган тулах төлийн засгийн зүгээс нэг сануулга ирж байна шүү. Улсын ничин дүгүр дорж шинэ ангоохон их сургуулийн бүх цэргийн арслан Цэрэн ням хоёрын барилдаанд үргэлжилж байна. Сайхан жаргал Арцаг аймгийн зам Бат Эрдэнэ хоёрын барилдаан сэрүүн байдлаас тулсан байдалтай барилдаан үргэлжилж байна. Улсын ничин Энх амгалан бүхийн барилдааны хоёрын даваанд Хөвсгөл аймгийн их улсын Ариат аймгийн арслан Бүрэвдэржийн Хүрэлбаатартай онол таарсан байгаа. Улсын зан сэрэг сугдаад мордоо дайрлаа. Аймгийн ничин Сондойчов. Араар нь хашаад мордсон сэрэг зан зүүн талдаа нэг хашиж мордож яваад өөрөө харин гიშгэл алдаж байгаа харагдлаа сая. Заантай бас л одоо сайхан тулж барилдаж байна даа. За их хавьгүй хазайж гიშгэлээ сая сэрэг зан.. За, өнөөдрийн одоо энэхүү хөжлөгийн барилдааны одоо ерөнхий ивээн тэтгэгчээр Жамсранжавын алдан уяг захиралтай Хаан Чон компани болон авирлаа. Нааврын талд авирчлаа да. Хэнтий аймгийн галширсан мэрэт Эпик компани явах аймгийн зам Батболдын тожил улсын харьцаагаа ган толгойр хоёр давлаа. Тожил бол ер нь тун их хүний хийсэн мэхэнд үлдэстэй унаа холтой уян хатан чанар сайтай юм бүхэн улсын одоо авьяртай хүчтэй харьцаагаараа хоёр давлаа да. Баянхонгор аймгийн Бууцгаан мөрөд бүхэн төлөлдөөний олон улсын хэмжээний мастер улсын нэчин жаргал сайхны Чулуунбат аймгийн зан Жамсран доржоор хоёр давлаа. Аймгийн За, бүхэн хоёр зан улсын нэчин амар сайхныг баруун талдаа нэг наагаад бас нэлээн гიშгэл алдуулаад тогтоож байгаа болтой байна. За, өчтөхийн барилдааны хоёрын даваатай зэрэгсэж ус өсвөрийн бөхчүүд бол одоо барилдаж байгаа. Батмагнаа начин баруун хонгон суугаад арагшаа суулгачлаа. Баянхонгор аймгийн жинс мэрэт бүхэн барилдааны олон улсын хэмжээний мастер алдар спорт өрөөний бүх улсын нэчин Энхтүвшингийн Батмагнаа аймгийн арсан ганц хоожоор хоёр давлаа. За, улсын ярцаг Ууганбаяр аймгийн зам Батман нэмбо хоёрын барилдаан зүүн талаар золгосон байдалтай хоёр хүүхийн барилдаан үргэлжилсээр явна. Улсын нэчин Энх амгалан бүхийн барилдааны хоёрын даваанд аймгийн арсан Хүрэл Баатарыг өвдөг жолоодуулсан байна сая. За, манай засвал энэ өсвөрийн бөхчүүдэн жоохон зайтайхан барилдуулаарай хой тал руугаа. Том бөхчүүдийнхэн гол руу оруулж бас барилдвал эрсдэл ихтэй шүү. За, нэгийн давааны өсвөрийн бөхийн хоёр барилдаан маань үргэлжилсээр л байгаа. За, аймгийн зам Батманы улсын ярцаг Ууганбаярыг шууд өгдөж төрж хавир ядтуудаж байна. Улсын нэчин амар сайхан аймгийн зам бүх хоёр хоёрын барилдаан дэлэг усны барилцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын ярцаг сайхан жаргал аймгийн зан Гармаагийн Бат Эрдэнэ хоёрын барилдаан талбайн зүүн захад хоёр хүүхийн барилдаан үргэлжилж байна. Улсын нэчин нүгэр дорж цэргийн арсан цэрэн хоёрын барилдаан барьсан дээрээ гүйж явна. Улсын зан сэрэг аймгийн нэчин сандаж хоёрын барилдаан бол ус нэлээд удааширч байна. Хоёр хүүхийн барилдаан зүүн талаараа золгож барилдах гэж байгаа бололтой.. Гожидохийн барилдааны хоёрын давааны өргөжлөлд улсын нэчин Бүрлээгийн Баян мөнхтэй дайн дэвжээний аймгийн арсан Батбаатар, улсын нэчин Энхсарвалтай Дүнжин гаруй дэвжээний аймгийн арсан Доржцэрэнгийн Батсүх, аймгийн хурц арсан Баттөвшинтэй аймгийн арсан Аззая, аймгийн хурц арсан Алтанцоожтой Баянхонгор аймгийн арсан Батаршхо, аймгийн хурц арсан Нямсүрэнгийн Амгаланбаатартай аймгийн арсан Алтанхуягийн Нармандах бөхийн барилдааны хоёрын даваанд онол таарчээ. Улсын заслын аймгийн нэчин сондож хоёрын барилдаан дэлхий үндэсний барилцтай барилдаа өргөжүүлсээр явна. Улсын нэчин Бямбадоржийн Төвшиндөгс бүхийн барилдааны хоёрын даваанд аймгийн арсан Хэм баяртай онол таарсан. Хоёр бүхийн барилдаан сэрүү байдлаас одоо барилдаа өргөжүүлсээр явна. За өсвөрийн бүхийн одоо хоёр бүх улаан зодог улаан шуулагтай цэнхэр зодог цэнхэр шуулагтай хоёр бүхийн барилдаан бол чамгүй удаан хугацаанд одоо хөгжүүлсэн барилдаж байна. Улсын Харьцан Сайханжаргал аймгийн зам Бат-Эрдэнэ хоёрын барилдаан зүүн талаар онцлог шуулагны барьсан дүрч барилдахаар боллоо. За улсын харьцан Ууган аймгийн зам Бадмаа хоёрын барилдаан барь суурь тавилдсан. За сүүлийн 2 жил дараалан одоо улсын цолоон ахиулаад байгаа бох улсын начин, улсын харцаг цолонд орсон бох улсын харьцан Ууган баяр. Бүхийн барилдааны хоёрын давааны өргөжлөлд улсын нэчин Бүрнээгийн Баян мөнх аймгийн арсан Батбаатартай, улсын нэчин Энхсарвал аймгийн арсан Батсүхтэй, аймгийн хурц арсан Баттөвшин, аймгийн арсан Азятай, аймгийн хурц арсан Алтанцоож, аймгийн арсан Батаршихтай, аймгийн хурц арсан Нямсүрэнгийн Амгаланбаатар, аймгийн арсан Алтанхуягийн Нармандахтай тус тус бүхийн барилдааны хоёрын давааны өргөжлөлд онол таарсан. Сүүлдвийн дэврэ спортын хороо UB ойл компани өгөх улсын харьцаа тогтох мэндийн Сайханжаргал аймгийн зан Гармаагийн Бат-Эрдэнээр хоёр даваа тугаанд тойрлоо. За энэ хоёр маань хаяцаж амрах шиг байна даа. Мөн ч удаан барилдлаа даа. За залуу Баянзул давлаа. Төв аймгийн Баян Жандамс мөрөө Сүүлдвийн дөрөв спортын орооны бүх улсын харьцаг Эрдэнэ бүлгийн Ууган баяр аймгийн зам Бадмаа Нямбуугаар хоёр давлаа. Улсын нэчин оргил болд аймгийн Арсан Дашдэмбэрэл хоёрын барилдаан барьцулаасалдаад явна. Булган аймгийн хишиг өндөрсөн Марият Сүүнгийн Туяа компани улсын нэчин Бямбадоржийн Төвшиндөгс аймгийн Арсан Эрхэм баяраар хоёр давлаа. За ангисар бол начин Сэнжигний ерсэн зурагшаан гуулатаа зөрүүж нэг хонгон суугаад туудалж байна. За, энэ өсвөрийн бөхчүүдийг энэ баруун урд талын хавтгайд одоо сийрхэн зай дээр бас барилдуулаарай. Хэтэрхий явсан том бөхчүүдийн гол руу орвол бас эрсдэлтэй шүү. Том бөхчүүд бас дайрчих гэж мэдэх юм. Тийм учраас манай засвалууд, одоо хөлийн цөцүүд энэ баруун талынхаа буланд барилдуулаарай. За, серик зааны эмч рүү явах цаг одоо бас дууссан шүү гэдгийг бас энэ хөлийн цэцээс анхааруулж байна. Улсын зам Серик аймгийн 40 санд ээж баярын барилдаан бас нэлээд удааширч байна. Улсын нэчин Оргил бол аймгийн 9 Дашдэмбэрэл хоёрын барилдаан талбайн зүүн захад одоо хөгжүүлсэн барилдаж байгаа. Улсын нэчин Энхсэрүүл Монгол группийн бөх аймгийн 9 Доржсэрэнгийн Батцогтой онол таарсан талбайн зүүн захад одоо хоёр бөхийн барилдаан үргэлжилсээр явна. Улсын нэчин Дүгүр дорж цэргийн 9 Цэрэн хоёрын барилдаан элэг бүсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын нэчин Амарсайхан аймгийн зам Бөхбаяр хоёрын барилдаан талбайн баруун хойд захад одоо үргэлжилж байгаа. Булган аймгийн Сэлэнгэс Мариат Нүүмэн компани улсын нэчин Амарсайхан. За, 20 золгоны 10 20 метрээс татсан барьсан урдуураа хөнтөр татаад мэхийг гүйцээлээ. Улсын нэчин Энхсэрүүл аймгийн 9 Батсүхээр хоёр давлаа. Даян бөхийн тэвчээний улсын нэчин Дүгүр дорж цэргийн 9 Цэрэн нямаар хоёр давж байна. Улсын зам Серикийн барилдаан баруун талаараа золгосон байдалтай барилдаан үргэлжилсээр явна. За, Зя Арслангийн барилдаан бүр тайз руу оролцсон харагдана. Аймгийн Урс арслан Баттавшинтай хөгжүүлсэн барилдаж байгаа. Улсын нэчин Оргил болд аймгийн Орсон Даждэмбэрэл хоёрын барилдаан талбайн зүүн урд хот баруун хавирлаа Оргил болд начин этлээ хонгодлоо тун бас хийстэй уртаа барилдааг бүх улсын нэчин Оргил болд Увс аймгийн Тэс Мариат Монгол үндэсний бүхийн барилдааны ховордсон өмсгөм ихийг одоо бас сайхан хийдэг. Аймгийн хурц арсан Алтан цоож Баян хонгор аймгийн Богод сумын бөх аймгийн Арсан Батсуурийн Баатар шихтэй хоёрын даваанд хөгжүүлсэн барилдаж байгаа. Алдар спорт Рапо компани хутгалаа. Аймгийн зам бөх хоёр хутгаа дарагшин суулгах байна. Хөвсгөл аймгийн шинэ эдэрсэн мариат хилчин спорт хорооны бөх аймгийн зан халтрын бөх хоёр улсын нэчин амар сайхнаар хоёр давлаа. За, ер нь амар сайхан начин ер нь Булган тулсан таван аваргын барилдаанаас хойш ер нь завсаргүй одоо барилдсан. Булган аймгийнхаа сумдуудаар барилдсан өмнө говь дунд говь дамнаж барилдаад одоо өнөөдөр ирсэн. Бэлтгэл жоохон цөмөрсөн байж болзошгүй. За, гэхдээ бас өнөөдрийн барилдаанд бол амар сайхан начин бол ер нь дор хаяж шөвгийн дөрөвд үзүүр түрүүнд л одоо ер нь манай бүхий хорхойд бол бас таавар оруулж байсан. Батолзын зааныг бол одоо бас гарцаагүй түрүүлэх бүхий нэг гэж манай бүхий хорхойд бол тааварлаж байсан. Аймгийн хурц арсан ариун бэлэгтэй Говьсамбар аймгийн арсан Гончиг Товхой. Аймгийн арсан Отгон төгстэй аймгийн арсан Энхтөрийн Баасанжив. Баянхонгор аймгийн арсан Батсангэлтэй Төв аймгийн арсан Даваа Жамц. Булган аймгийн арсан Хашбат Завхан аймгийн арсан Өсөхбаатартай тус тус бөхийн барилдааны хоёрын давааны төгсгөл дээр оноо таарчээ. За, нэг өсвөрийн бөхийн барилдаан бол ерөнхийдөө одоо ер нь шовторох төхөөрвэ. Манай засвалууд бас өсвөрийн бөхчүүд дээр бас мэдээ анхааралтай байгаарай. За, улсын зан сэрэг аймгийн чин санд ээж баярын барилдаан санд ээж шуудагны барьсан дөрсөн санд ээж бол ер нь тун их хэвгүй барилдааны ур чадвар өсөж яваа. Залуу аймгийн начин өнөө жил бас 20 настай юм залуу үндэсний бүхэн залуучуудын улсын аваргын барилдаанд 19-ээс 20 настай бөхчүүдийн барилдаанд түрүүлсэн бөхөн.. Ховд аймгийн Мөнх-Хайрхансан Мария тэргүүн хамгаалтын газар Эрдэнэ шим компани улсын нэчин бүрнэгийн Баян Мөнх Даян дэвжээний аймгийн гарсан Батбаатартай онол таарсан үзэн барилдаж байгаа. Талбайн зүүн хойц хотод барилдаж байна. Улсын нэчин Оргил аймгийн гарсан Дашдэмбэрэл хоёрын барилдаан талбайн баруун заа хотод хоёрын улсын барьсан дүрсэн. Аймгийн хурцарсан Алтан цоожин даваанд Баянхонгор аймгийн гарсан Баторшигтой онол таарсан. За манай засуулууд бөхчүүдээ аваарай. Засуулууд. Сэрик сааны барилдааны жоохон голлуулаад одоо барилдвал яасан юм бэ? Бүлийн зүсүүд. Байсыгаа тэр нь хоёр үгийн барилдаан бол зүүн хойшоо гарчгаад байна. Алдар спортын орон Апо компани аймгийн хурц гарсан Нямсарангийн Амгаланбаатар аймгийн гарсан Алтан уягийн Нарамандах хоёрын барилдаан сэрүүн байдлаас барьцуулаа асалцсан байдалтай барилдаан үргэлжилсээр явна. За өнөөдрийн одоо бөхийн барилдааныг зохион байгуулахад одоо бас олон хувь хүмүүс албан байгууллагууд одоо бас ивээн тэтгэж оролцсон. Аймгийн алдарт туяа Жамсран живийн Алтан уяг захиралтай Хаан Чон компани ивээн тэтгэж оролцож байна. Дүүрэн богц компани Зоригт Баатар захиралтай Дүүрэн богц компани одоо бас ивээн тэтгэж оролцож байгаа. Чимэд Доржийн Алтанзаяа захиралтай Хөвчийн зам компаниас ивээн тэтгэгчээр оролцож байна. Ганбаатарын Баяр мөнгө захиралтай Сауск Коби Брэндс компаниас ивээн тэтгэж оролцож байгаа. Аман Дашдондог захиралтай KLCC компаниас ивээн тэтгэгчээр оролцож байна. Итгэл захиралтай Мандалт Констракшн компани одоо тус тус одоо ивээн тэтгэгчээр оролцож байна. За өнөөдрийн барилдаан бол одоо бас алдар салтай бөхчүүдэд хүндэтгэл үзүүлсэн өнгөрч буй луу жил одоо аймаг сумын хан баяр наадамд хөдөг хурдан мөрөн улс бусад айраглуулсан уяачдын одоо аймгийн алдарт уяачдын цол шагналыг гардуулсан мөн аймгийн мэргэн харваач, аймгийн мэргэн шаган харваачдын цол иргэмийг гардуулсан одоо олон давхар үйл ажиллагаа хамтдахсан ийм томоохон баяр болж байна. За энэ барилдаан бол үнэхээр одоо чансаатай энэ цаг үеийн Монгол бөхийн өнгийг тодорхойлцож байгаа олон алдар цолтонгууд одоо хүрэлцэн ирсэн. Үндсэндээ одоо цагаан сарын сорилго барилдаан бол одоо хан хэнтийд болж байна гэж ойлгож болох юм. Тэр талбайн зүүн талд барилдаад байгаа хоёр бөхийг баруун урд руу гаргаж барилдуулаарай засуулуудаа хоёр сүрийн хоёр бөх барилдаад байна. За Өвхэн аймгийн Баян хайрхан Мария аймгийн начин Батбаярын Сандажав улсын зан Серикээр хоёр давлаа. За хоёрын даваа нь бас нэлээн улсын цолтонгуудад халагаатайхан даваа болж байна. Батөлзий зан, Серик зан, улсын харьцаа Гантулга гэдэг одоо бас сайн сайн богчууд хоёрын даваанд тахим өгч байна. Аймгийн Арсан Хашиват, аймгийн Арсан Өсөхбаатар нарын барилдаан барьсан тэрээгүй явна. Аймгийн хурц арсан Алтан цоожийн барилдаан зүүн талаар онцлогоо барилцаа давлаа. Баянхонгор аймгийн Арсан Баатар шихын хувьд бас бүхийн сайн жудоо барилдааны суурьтай сайн барилддаг ийм бөхөн. Өнгөрсөн жилийн одоо улсын баяр наадмын хоёрын даваанд гэхэд Сүхбаатарын хурц арсан Өсөхбаярыг өвдөг шороолуулж байсан. Хурц арсан Алтан цоожтой зүүн талаар онцлогоо барилцаа давсан. Хоёр бүхийн барилдаан барьцаалдарлаа. Баянхонгор аймгийн Арсан Батсангэл Төв аймгийн Заамар Арсан Заамар өгөөмөр хайрхан компани бүх аймгийн Арсан Лавгадаржийн Даваа жамс нар барилдаж байна. Хэнтий аймгийн өмнө дэлгэрсэн мэрэт алдар спортороо Борондрын уулын баяжуул үйлдвэр UAT компани бүх аймгийн хурц арсан Даваа сарангийн Алтан цоож Баянхонгор аймгийн Арсан Баторшихоор хоёр давлаа. Улсын нэчин ориг болболд аймгийн орсон Дашдэмбэрэл хоёрын барилдаа одоо зүүн талаараа золгоо шуудангийн барьцаанд одоо хүрч барилдах гэж байна. Аймгийн орсон Маасанжав аймгийн орсон Отгонтөгс хоёрын барилдаан тодорхой барьцаанд хүрээгүй гэж байна. Аймгийн хурц орсон Сэргэлэнгийн ариун бүлгийн даваанд Говьсамбар аймгийн Бөх аймгийн орсон Гончиг тавхайтай онол таарсан. Хоёр үхийн барилдаан барьцуулаас явна. Ариун бүлэг орсон 2008 2014 онуудад Хэнтий аймгийнхаа баяр наадам түрүүлсэн хурц арслан. Даваа жамсарсан зүүн талдаа нэг хаврын аймагт дуудаж байна. Улсын нэчин оргил болдын барилдаан баруун талаараа золгоо барилцаад авсан. Дашдэмбэр дарсантай барилдаж байгаа. Улсын нэчин Мөрнэгийн Баян мөнхийн барилдаан давуу болсон барьцтай тэр талбайн хойд захад одоо хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Дашхүү улс жоохон хөдлөөрэй. Улсын нэчин Мөрнэгийн Баян мөнх тумбар дараа бариад авсан барьцаанд шилжсэн. Дараа нь хашаад мордоо төрсөнд контрол сүйсэн давлаа. Төв аймгийн зам орсон мэрэ замар гүмэр хайрхан компани бүх аймгийн орсон лавг дөржин даваа жамцсан. Баян хонгор аймгийн орсон Батсан гэлээр хоёр давлаа. За Баян мөнх баруун талдаа давхар тохоод мөхийн гүйцээлээ. Ховд аймгийн мөнх хайрхан мэрэ тэргүүн хамгаалтын газар Эрдэнэ шим компани бүх улсын нэчин Мөрнэгийн Баян мөнх Баян дэвжээний бүх аймгийн орсон Батбаатараар хоёр давлаа. Аймгийн орсон Ашиват аймгийн орсон Өсөхбаатар хоёрын барилдаан зүүн талаараа золгосон байдалтай хоёр бүхийн барилдаан үргэлжилсээр явна. Аймгийн хурц орсон Баттавшин аймгийн орсон Азия хоёрын барилдаан барь суурь тавилдсан. За Өсөхбаатар шуудан нэрсэн сэжид тойр түрээ давлаа. Савхан аймгийн ургамалсан Мариа түүхэнчлүүд барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн орсон Бүрвэгийн Өсөхбаатар давж аймгийн орсон Хашиват өвдөг шороодлоо. Улсын нэчин ориг болболд аймгийн орсон Дашдэмбэрэл хоёрын барилдаан барь задарч байна. Одоо баруун талаараа золгож шуудагны барьцаанаас хоёр бүхийн барилдаан үргэлжлэхээр болж байгаа. Аймгийн орсон Гончиг давхай аймгийн хурц орсон ариун бэлэг хоёрын барилдаан дэлэг үндэсний барьцтай оргил болд начин нэг баруун золгооны барьцаанаас тооёгдох гай сая барьц зарчих байна. Аймгийн орсон Баасанжав аймгийн орсон Шарвдаржийн Отгонтөгс хоёрын барилдаан үргэлжлэн мордлоо. Хэнтий аймгийн Дэлгэр гансан Мариат хилчин спортороо Борондрын уулын баяжил үйлдвэрийн бохо аймгийн орсон Даваа сөрөнгийн Азия давлаа. Аймгийн хурц орсон Баттавшин өвдөг шороодлоо. За дамжаад ард нь гарсан түрээ төөсөн давлаа. Ард нь гараад баруун өвдгөр урдуур нь хашид түрээ өвдөглөөчж байна. Говь-Алтай аймгийн Дэлгэр Мариат UB Oil компани бох аймгийн орсон Энх жаргалын Дашдэмбэрэл давж улсын нэчин оргил болд өвдөг шороодлоо. Ард нь гарангуутаа баруун өвдгөр нь урдуураа хашижсан байдалтай төрж дайраа давлаа. Орцорсон ариун бүлэг зүүн талаар хавираа дотоодож байна. Аймгийн хурц орсон Амгаланбаатар аймгийн орсон Алтан хуйгийн нарманд хоёрын барилдаан элэг үсний барьцаанаас одоо барилдаан үргэлжилж байгаа. За талбай дүүрэлж байгаа 3 улс 6 бүхийн барилдаанаар Бэлгийн туулын 17 дугаар жарны Элдэв Эрдэнэт хэмээх хөхөгч могой жилийн сар шинийн баяр зориулсан өндөр хааны цом өчлүүхийн барилдааны хоёрын даваа өндөрлөнө.. Аймгийн хурлаас Улаанбаатар аймгийн гарсан Алтан Нараманд хоёрын барилдаан зүүн талаар онцлогдсон шуудангийн барилцтай хоёр хүүгийн барилдаан үргэлжилж байна. За Өвсгөлийн Баасан Жаварсан Хэнтийн Отгондог сарсан хоёрын барилдаан талбай болж байна. Аймгийн гарсан Отгондог аймгийн гарсан Баасанжав хоёрын барилдаан шуудагдсан барьсан дүрсэн. Аймгийн хурц гарсан Улаанбаатар аймгийн гарсан Нараманд хоёрын барилдаан барь садарч байна. Баруун хавирлаа. Баруун талдаа авираад дуудлаа. Аймгийн гарсан Отгондог. Отгондог сарсан бол Өрн улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд бас сайн барилдаг гарсан. Аймаг зэргийн султай бөхчүүдийн барилдаанд бас Монгол бүхийн өргөнд одоо түрүүлж байсан. Аймгийн Арсан Отгондог аймгийн Арсан Баасанжав хоёрын барилдаан баруун талаар онцлогдсон байдалтай барилдаан үргэлжилж байна. Хурцарсан Амгаланбаатар аймгийн Арсан Нараманд хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьсан дүрлээ. За талбай түрэлдэж байгаа 3 6 бөхийн барилдаанаар хоёрын даваан төрлөн. Хавирлаа. Хэнтий аймгийн Жаргалтхан Мариата Орон сууц нийт аж ахуйн удирдах газар Эд компани бүх аймгийн арсан Шарваларжийн Отгондогс аймгийн арсан Баасанжаваар хоёр давлаа. Хурцарсан ариун бүлэг гончиг тавхан арсан хоёрын барилдааны гол суулаараа суулуудаа. За манай хөлийн цэцүүдийн талбайд барьж байгаа богчуудыг одоо бас барьц барьцанд нүргэж барилдуулаарай. Хурцарсан ариун бүлэг аймгийн Орсон гончиг тавханы барилдаа сэнжигний барьцтай барилдаа өргөжсөөр явна. Аймгийн Урсарсан Амгаланбаатар аймгийн Арсан Нараманд хоёрын барилдаан баруун талаар онцгой давхар шуулганы барьцтай Баярхүүгийн барилдаан үргэлжилж байна. Гончиг давхай арслан ариун бэлэг арслан хоёрын барилдаан мөн элэг үсний барьцтай барилдаан үргэлжилж байна. Хоёр хүүхийн барилдаан одоо ерөнхийдөө шуулганы барьцаанд хүрч барилдах цаг бас ойртож байгаа болов уу? За, өнөөдрийн аймгийн арслангуудын одоо хүндэтгэлийн барилдаанд Өвөрхангай аймгийн Хар орносон барих аймгийн Хурц арслан Шарав доржийн хүү аймгийн арслан Ариун Баатар өрөлдсөн ирсэн байна. За, Хэнтий аймгийн Норовлон Мариат аймгийн арслан Эрдэнэ бэлгийн аймгийн арслан Намсран аймгийн арслан Эрдэнэ баяр өрөлдсөн ирсэн байна. Ариун бэлгийн Эрдэнэ баяр Хэнтий аймгийн баяр наадамд одоо түрүүлсэн залуу арслан. За, мөн Хэнтий аймгийн Баян Адарвсан Мэрэлөх аймгийн арслан Осгон даваагийн Эрдэнэ Бат арслан бас өрөлдсөн ирсэн харагдана. Улаанбаатар хотын Хэнтий аймгийн Дэлгэр хаансан Мэрэл Улаанбаатар хотын Налайх дүүргийн Винтер спортын газрын даргаар ажилладаг аймгийн арслан Мөнхбаяр Даваасарангийн Мөнхбаяр өрөлдсөн ирсэн байна. Хэнтий аймгийн Бэндэрсэн мэрэ талдар Босоо самдан аваргын нэрэмжит одоо үндэсний бүхийн барилдаан тойргийн барилдаанд түрүүлсэн аймгийн арслан Баттулга өрөлдсөн ирсэн байна. Хурц арслан ариун бэлэг аймгийн арслан Гончиг давхай хоёрын барилдаан элэг үлсний барьцтай байсан хоёр хүүхийн барилдаан сая барьцаа дарлаа. Ариун бэлэг арслан 2008 2014 онууд одоо Хэнтий аймгийн баяр наадамд түрүүлсэн. За, талбайд хүрэлцэж байгаа бохчууд бас барилдаанаа шуурхайлъя. Дараа дараачийн бас одоо хөтөлбөртэй шагнал гардуулах арга хэмжээнүүд бас шил шилээн дараад одоо хүлээж байгаа. Сая бол одоо бас аймгийн алдарт туяачдын цол тамгийг одоо гардуулан өгсөн. За, баруун хоног хаврын алд дуудлаа Гончиг давхай арслан. За, одоо микрофоноо Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан хөтлөгч Даваа Доржидоо шилжүүлье. Хэнтий аймгийн Баян удагсан Мэрэлөх аймгийн Хурц арслан Сэргэлэнгийн ариун бэлэг Говьсамбар аймгийн арслан Гончиг давхайгаар хоёр давлаа. Мордонгууд нь дагуулж хөмрөө болгоо давлаа. Одоо аймгийн суурин мэргэн харваач, аймгийн шагаан хошой мэргэн, аймгийн гоц мэргэн цолны болзол хангасан харваачдын цолыг шагналыг гардуулахад бэлэн болсон байна. За, шагнал гардуулах хүндэтэй зочдоо тайзнаа урья. Аймгийн засаг дарга Данчивын Аюурмөн, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батмөнхийн Цогдорших, аймгийн суурин холбооны тэргүүн Батжаргалын Золбоо, аймгийн үндэсний шагаан холбооны дэд тэргүүн аймгийн гоц мэргэн Энжүүрийн Мөнх нар нарыг тайзнаа хүндэтгэн урья. 2025 онд аймгийн мэргэн цолгөрцөн сорвын харваачдын нэрсэг дуудъя. Батноров сум Нэрэгвийн Дандарбаатар. За тайзны хүндэтгэн хүрье. Батноров сум Нэрэгвийн Дандарбаатар. Өмнөдэлгэр сум Энхтуяагийн Буяндэлгэр. Батноров сум Нэрэгвийн Дандарбаатар. Өмнөдэлгэр сум Энхтуяагийн Буяндэлгэр аймгийн мэргэн цолыг хүртэж байна. Баяр хүргэе. За мөн аймгийн гоц харваач цолоор Дэлгэрхаан сум Сайн баярын Амарбаатар. За 2025 онд Хэнтий аймгийн мэргэн цол хүртсэн эрхэм харваачдаа баяр хүргье. Одоо 2025 оны аймгийн гоц мэргэн цол хүртсэн шагайн харваачдыг нэрсийг дуудъя. Дэлгэрхаан сум Энхчимэгийн Нармандах, Дэлгэрхаан сум Баясгадангийн Баттулга, Дэлгэрхаан сум Эрдэнэбулганы Лувсан Дамбижанцан, Дэлгэрхаан сум Лхагвасүрэнгийн Лундаа. За, эрхэм нэлээн утсан хүмүүсийг дайснаа урьж байна. 2025 оны аймгийн гоц мэргэн цол хүртэж байгаа шагайн харваачдад баяр хүргье. Жаргалтгаан сум Тамаагийн Алтангэрэл, Жаргалтгаан сум Аз жаргалын Ханхүү, Өмнөдэлгэр сум Цэндочрын Батцэнгэл.